Squad. А, байна уу? А, тэг харин тортоо авчлаа. Тэг ер нь бол охиндоос бэлэг дээр авцаа. А, тэг өргөлөнд орсон тий. За. За тэгье. За харин. Одоо ус эндээс гарлаа. За. Чи их гайгүй юм шүү. Хөө за. Бэбэка яах ч юм? Өстгөө өлийн даваан дээр. Яах ч юм бэ? Би түрүүлээ харцсан байсан юм. Үгүй би харцсан гэж би энэ чи хараа зогсож байгаад авах чинь. Хүн зандгаа явж байгаа. Ирсэн байлаа. байгаа. Үгүй наа чи яг минийх байхгүй юу? Бас нэг чадахгүй байж худлаа том том ярьсан. Бас нэг мөнгөгүй байж Жак ярьсан. Яах ч байгаа. Чи зүгээр миний амьдрал зүгээр гай бол. Чи зүгээр мөрөөрөл бай л да. Зүгээр Жак мэг шаац эндээс ерөөлөө шаал да. Би өстө чамаас ялгаатай би цагаан юм уу больцсон. Би ч бас юм цогцолтой. Бас мадгаа солилцсон. Хайд яг энэ төлөө үзчих юм уу зүгээр? Үзье. Би өстө үзсэн ч чи үзээ бардаггүй өстө. Хоёр тэг. Мэдэж байгаа өстө. Бэлтгэлгүй байглаа. Тэгвэл одоо зүгээр хоёул багаараа үзчих үү? Бага. Чи баг байт юм. Би багаа босгох чинь. Миний хүмүүс үргэлж бэл. Цагаа илчих бэлдээ байж. Бийцэн бэлдээ байж. Багаараа гэж. Багаараа ч гэж. Тэгвэл жинхэнэ их ах руугаа залгая л да. Уучлаарай, таны залгасан дугаар Ref дэвжээ дээр бавуулж байна. What? Ийм байт юм бах та. Эй, за бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ бол Rap TV шинэ жилийн баярын тусгай дугаар, 2024 оны хамгийн сүүлийн батл. Монголын түүхэнд анх удаа бид нар багаараа батлах гэж байна. За тэгээд үндэсний сав шиг савсаарлцсан UB-гийн хүйтэн өвлийг бид хайраараа давсаар ирсэн. Make some noise. За тэгээд 12 сар бол шинэ жилийн сар, хайрын сар. Одоо бүгдөөрөө бяцхан тоглоом тоглоно. 12 сар бол бас Money таны сар. Тэгээд бүгдөөрөө нэг нэгээ хайрлсан панчуудыг энд бичээд нууцсан байгаа. Money-тайгаа тоглоно. Нэг хүн гарч ирээд панчаа уншина. Тэр нь өөрт нь зориулсан панч байх болно. Тэрийг уншаад хэн бичсэн тэр хүндээ зориулаад тухайн үедээ шууд нэг панчийг фристайлаар хэлээд тэгээд байраа солиод тойроод явна. За ингээд найр ахаасаа наадам дүүгээс хамгийн залуу нь Payback. А, Төрөө юу? За Төрөө. За нөгөө пикээ аваад өгөөрэй. Бас л сонин шүү. Дэлхийн зөнгөөс үнэгүй бэлгэвч тараагаа л байдаг. Гэтэл мань мэт нь хүн болцсон энэ зогсоод өөрөөсөө том хараагаа л байдаг. Чимээ гаргая. За энэ бол хэний бичсэн? А, Last X-ийн бичсэн панч юм байна. Last X-ийн бичсэн панч. За тэгэхээр чи одоо Last X зориулаад нэг панч явна гэсэн үг. Free явах юм уу Тийм, те? free явна. Би чамайг Last X гэж дуудахгүй. Чи одоо Last X. Дээдлесийн стилээр явчихд юм уу? Нялх ногоог зулгаагаад юм уу лалрын махаар нь би улаан махан паста хийнэ. За окей, одоо Last X энэ зогсоод за энийг нааш наадах чинь дахиж хэрэглэхгүй. За окей, Last X тэндээ сугалаарай. Алийг ч авч болно шүү. Тааруулж сураагүй ганц халаглал минь дундаа орохороо болдоггүй архи найз хоёрын тунд таагүй мэдрэмжийг хаасаагүй түгээгч хүний үнэр минь гаднаа өргөстөөш дотроо бунд. Хэний панч билээ энэ? Colin-ы панч те. За окей. Colin. За. За Last X freestyle. Энэ урлагт хайртай юм бол иймэрхүү юм бичиж битгий үнэгүйдвэл хэн ч юм шиг гөлөг болж чадна. Хүн болох хүсэл нь бүтэлгүйтвэл. За окей, Last X байлаа. За Colin сугалъя. За мик авч байгаа шууд уншчих. Хүн болгон нохой гэж харах юм. Яагаад найзууд минь намайг уул нь хоншооргүй пизда гэдэг. Өлсвөл ажил явдлын үүдээр гэтэн тэнд надад тараах юм байгаа. Шүн шөлөө нь хаясан нялх ногоог түүж улаан махаар паста гэнэ. Энэ чи. А Төрөө ингээ сугалцсан. А тэгэхдээ чи Төрөө зориулж нэг мөрийг хэлчихэд тэгээ тэндээсээ сугалаа авчи. Хавьтах хүслийн хайр хэмээн эндүүрэгч чам шиг ноходыг бурхан өршөөг. Хавтгайрсан нийгэмд өөрийг чинь бүтээгээд хангалттай минь өрөөсөн төмсөг. Ей за Колин байлаа. За одоо ардыгаас эхэлжээ. Йоо. Би ижил хүүстэн саяхан маа багийнхан над дээр найрлсан. Үүнийг ээж сонсоод дурлсан. Харин аав намайг улам ихээр хайрлсан. Йо йо. Хэнийх вэ? Хэнийх билээ? Йоо. Йоо. Эйо. Чи энд байгаа тэрэггүй. Ээжтэй эрхэлж тосон дом болж торгонд хөлбөр. Над шиг өрсөлдөг чамд олдохгүй. Би чиний хувьд бол энгийн айлын хүүхдүүдэд олддоггүй гадаад танд тэтгэлэг сургалтын төлбөр. За окей, одоо даваад болоо сугална. Халуухан байна. Хүчгүйг нь устгаж байсан хүнний үеийн түүхийн зөв. Амиа хорлолт сайн зүйл уншиж үүнийг уншиж байгаа хүүгийн зөв. А Зүмбэгийн панч те. За окей. Урьдчилгаагаа эхлээ авчээ. Season 3-ын цом байна уу? Миний төмсгөнд байгаа эс ч чамаас том шаана уу? Окей, за Зүмбэгийн мониторны сугалаа. Тайзан дээр гараад ирсэн байхад алга ташихгүй. Гаргүй гарууд уу. Би гаднаа том хүн болсон ч дотроо үргэлж Наруто. Йоо, за Ганзоогийн панч байсан байна. Намайг барж идэхгүй хатуу самарна гэдэг. Миний нэр бол Зүмбэ. Дэвжээн дээр гараад ирсэн энэ юм гудамжны хүн бэ? За окей, за Ганзоогийн сугалааг хамтдаа харъя. Саяхан Ганзоо ээжтэй явбал тэр хоёр учраа олцсон. Манай аав үнэхээр хүлцэнгүй. Аав бид хоёр хонох газар байгаа одоо Тэмүүллийн орсны кодыг асуухаас өөр арга үлдсэнгүй. А Тэмүүллийн панч байсан байна. Окей. За Хариуг нь сонсъё. Тэгээ жоохон аргуул үгс байна. Гэхдээ мань унших юм бол шууд өнгөлнө. Тэгээ Тэмүүл дотроо том хүн болсон шүү дээ. Гаднаа том болсон шүү дээ. Дотроо бол луут бөмбөлөг. Ей. Пү ямар юм. Улаанбаатарчууд снов ирэхэд зутардаг. Гэхдээ энд байхгүй гүнс. Амжилтанд хүрэх арга минь тал засаж хэн нэгний өгзгийг үнс. Би бол гайлаар шахаагаар орж ирдэг чанаргүй бараа стандартгүй хүнс. Миний чадвар тулсан ч мөнхөд сугаараа л байна. Яг л сайжруулсан шахмал түлш. Өөр хэн байх вэ угаасаа. За Гүнс гэж яаж байгаа юм бол те. За шууд. Ахын дүү мөнгөгүй бол төрөөс payback өгдөг хүүхдийн 100 ав. Ганзоотой цуг сайн цээжлээд аваарай. Од 39 цагт 305. Өчнөөн бааталд ороход би ганц удаа ялсан. Тэр нь хантай тулсан. Хүмүүс биенийгээ муулах тоолондоо тэр үгнүүд нь над дээр тусдаг л гшээч. Эксэн байсан биш үү? Эксэн байсан байна. Аа хүмүүс царай муутай байж болдог. Гэхдээ тан шиг царайтай хүн цөөний цөөн шүү балаа минь. Аа та ч манай багийн ахлагч те. Ингэж лалрын панч бичээд байх юм бол хөөн шүү лалрам. За окей, эксэн. За. Олигтой баталж сурахгүй бол би та нарын панч надад энэ маягаараа асар их зохино. Би та нарт мөнхөд шаалгуулна. Учир нь би хонхны баяраараа тасарсан охин. За Sleepy-гийн панч байсан байна. За эксогийн хариуг сонсъё. Бурхан чамайг зурах гэж бүр элгийг авах төгсөн. Царай бол ингэж шаадгүй шүү дээ. Юу вэ? Чиний хамар хөмсөг. Баатлыг над шиг хий гэж чамд би жинхэнэ заавар өгсөн. Рэпер бол тэр бол хэн ч биш бэлгийн замын өвчин. Shit. За окей. За ингээд явж. За payback дээр туллаа. За. Танд энэ панч очих өдрийн мэнд хариу панчаа гайгүй бодоод олоод хэлнэ шүү. Хүний ноорог панчийг олигтойхон хэлэхгүй бол хошиногоор чи ходоодыг чинь хийлнэ шүү. Энэ бол payback-ийн панч байсан байна. Ийм ахлагчдын нэгтэй бол шаахгүй юм байна. Чипстан багаа солиорой. Болохгүй бол чамайг цагдаад өгнө шүү. 10 жилийн охидууд руу нөгөөдөхийнхөө зургийг явуулдахаа болиорой. За нэг чимээг сонсъё. Энэ бол Монитаны хэсэг бол одоо ингээд үндсэн бааталтай орцгооё. За ингээд манай өнөөдрийн дугаарын үндсэн хэсэг буюу баатлын хэсэг маань эхлэж байна. Монито бол халаалт байсан. Бас шинэ жилийн уур амьсгал оруулах гэж оролцсон байгаа. За ингээд миний зүүн гар талд зүүнний манлай домогт түүнийг толитойгоо бааталдаад ялсан гэж ярьдаг. Энэ бол домогт Exoteric! Make some noise! За мэдээж түүний хамтрагчаар түүний баруун гараар season 1-ийн champ ялагдашгүй хочид Payback! Make some noise! За мэдээж араас нь хамгийн халуухан панчийг хэлдэг бас тайзан дээр хамгийн их алхдаг, хамгийн өндөр, хамгийн царайлаг бас хүний мөрөн дээр гараа тавихгүй бол ядраад байдаг залуу байгаа. RT Make some noise! За ингээд эзний багт Sleepy. За ингээд season 3 champ-ыг захиалсан байгаа Зүмбэг тайзан дээр урьж байна. За ингээд миний баруун гар талд Team Ганзоо! Юу? Ах нь чамайг хараад холоос дөхөөд ирлээ шууд. Баатлын товшин дээр юм гिचинэр хэлсэн бэ юмсан. Нөгөөдүүлээ дууд. Яах юм шодох юм уу? Эсвэл яг одоо дийл хийгээ гаруул гар. Хөөе Ганзоо би гажигтай эрүү нүүрний чи амыг хамхах гэж ирсэн ногт пиздаа минь. Ой ой настай хүнтэй яаж харьцаад байгаа юм бэ? Чи жоохон тогт пиздам. Энэ чинь баатал өстэй. Би дэвжээн дээр үгээ аашлан хэлчихье. За уучлаарай өгшөө. Мо зүмбэдэ шаалгуулж байхдаа таарсан гэж. Эрүү гацаагийн багтай таарсан чи Эксо ах шиг fast хийхээс би чамайг мөнхөд чам. Учир нь би хэн ч байсан чи бол зүгээр last X. Йоо. Бид бол зүүн тэрдэн. Харин чи last X-ийнхаа наран тул дээр зардаг гинжин пизда. Чи над руу хэдэн удаа дайрсан ч би чамайг даваалгана. Учир нь чи бол хоолойны өвчин, харин би гинжин пизда. Йо. Би шаах чийтэй. Та нар цаашаа байл та. Эдгээр одоо тэгээ бидний өрсөлдөх юм уу? Йо шаашаа пизда. Та нарт боломж байхгүй энэ удаа. Учир нь бид нар та нарыг мөнхөд шаанах. Та нар бол хараал эзэн жоох хүүхдүүд, бид нар бол Улаанбаатарын утаа. Шалгуулахаа мэдсээрээ жилдэг та нар жоохон мангар л юм. Гэхдээ өнөөдөр та нар амьд тарихгүй. Тангараглаа. Йоо. Өстө манай Sleepy яаж ба? Чи тэр баазан шиг пизда чи идсэн юм уу? Хөөе хөөе хөөе. Фристайл шахаж байгаа мэдсэн юм уу? Гитар митар тоглоод 6 пизда жоохон төвчгөнцөн шааж байна. Наа гэдсэн дотор хүүхчээр аавста өшгөлтөн шааж. Йоо, бааталтаа би бол алдаатай нэг. Тэгээс тиймээс одоо намайг хорчиж ганцаа хөгшөө ганц юм одогч. Манад орчиж. Йоо. Та хэдэд хэцүү байвал тэнцвүүлээд шааж болно шүү хүнийхээ тоог. Payback-ийн амлуун алим чихээл баярын ширээний хүндэт зоог. Манай Ганзуу өгөөмөр шүү. Бүгдийг чи өргөөд авчих үед. За хэрэггүй. Наа чи юм бодоо шаачин. Айгүй бол гарангуут payback харьяараараа мөргөөд алчих вий дээ. Хүчээ тэнцвүүлээд шаалаа бид хоёр байхад л танай багийг чи юу дагзаар нь савуулж байна. Аль одоо их рүү залга даа. Таны залгасан дугаар хэл муутай хоёр хүнд багаараа бавуулж байна. Йоо йоо ёо ёо. Писта юу? Манай Стив дахиад хайчив та. За гоё ингээд хөөргөөд байхаар писта офлом шиг хоёр дахиад шаачив та. Шатрын хүн шиг гаруудыг дайран манах даам гарлаа. Ганзуу ах, Төрөө, Ластикс, Тэмүүл даваад бол харин чамайг хаана харлаа? Йоо. Ах минь архиа болохгүй бол захын бацаан тэнтэй шаа гэж чинь. Өргөж авах амчиг шиг өөрийгөө яйч. Йоо. Над нэг асуулт байна. Налайхын тариачин айлын тариачин өвгийнхаа эм тариаг нь авсан уу? За Туука гаяа тавьчих. За шааж чи сая Тэмүүлийн царайг нь харсан уу? Өнөөдөр би домгийн оньсыг тайлах уу? Зүүнний магнаг нь бандин штэ. Писташ яах вэ? Маргааш нар руу хамт аялах уу? Баруунаас мантин штэ. Бид нар та нарыг амьд харихгүй гэж тангарагласан. Одоо та нарын цогцсыг оршуулгаа сайн. Дансныхаа QR-ыг нуруу дээр шивүүлээрэй гэж юм. Би чамайг шаашаа тойтгож уншуулмаар байна. За 4 5 писта. Чи хамгийн нэлээ хойлог нь байх. За энэ гिचиж яах вэ? Би үхсдийн хэлээр ярьдаг батл дуусгах чи ойлгох байх. Хэн нэгэн түүний сайртай тохойг үрээд өгөлдөө. Юу балруул авчираад. Би одоо чиний нарны бус амьдралыг чинь сануулна. Тайчаад лалрууд минь. Ийм энэ чи яг шайл гэсэн. За энэ гिचиж. Ийм энэ харин голох гээд байгаа маа. Писта Моника ирсэнгүй өнөөдөр нэг ийм юм болох гээд байгаа маа. Нэгнийхээ явахгүй юм дээр орилоо шаагаад та нар ямар жүжигчд биш үү? Хөө баатал болж штэ үзэг тийшээ. Ганзаа ах архийг шүтгэхээ больсон. Новшийн аллахын шашинтай болсон. Гэснээс дүүн хараараас болсон. Турбо тавьсан, турбо барьсан, цоо шинэ наалдахын машинтай болсон. Йоо, даваа талаа балга өрлөө нэмээд очиж, Тэмүүлэл бүр гацхуу гээд хэлээ зуучиж, Ластикс намаа барахгүй хоёр ихрээд удчих, Ганзаа багсаа октизоц юм эмд спешиал дээр ороод ирсэн солиотын тэнгэр улаанууд колинг нү чи бол хэрэггүй ирч зөвхөн тулаан тулан балж ирсэн зам байна. Паша хэлдэг ам байна. Ашгүй 6 писта дарлаа даблик зам байна. Йоо. Йоо йоо. Тархины систем шинжиж хөөжиж онгод орох баялаг үгсийн огторууд ганцаар нэвтэн хоног толон аяж сор босон мөртийг бидүүлэн домог босон явдал энэ бол зүгээр нэг батал биш экзотерикийн хоморгосон хяталт. Йоо, худ гаруудыг хараад би шүд уурлан дүрэлзэн бусдыг шүтээд явах нь чиний хувьд бол зуур дэс сүсэглэл хүсэлдэгч чинь чанга байсан ч хараач хуурна гүйцэгдэнэ эксо фри осноо 40 миний хуурмаг үзэгдэл. Йоо ёо. Та нар үнэхээр гайгүй шаадаг байсан бол би сэндээ та нарыг хайрлах юмсан. Сая би Ганзаагийн багийн бацаануудыг яасан бэ? Юу? Баатлын тайзан дээр гарч ирчээд бид тэд бол баатал шаадаг. Сайфер биш шүү. Бид тэд бол баатал шаадаг. Ихсэн хүүхэндээ секстэн гэж бодох болгонд тархинд нь саатал үүсдэг. Би юу ч хийсэн хүмүүс намайг буруу шаадаг. Гэхдээ та хэдийн хажууд би ноён нуруу шаадаг. Манай Тэмүүл хоёр гацсан штэ та хэдийг бол гурав шаадаг. Мэдээж муу зүйлийг сэдэж нууна. Та нарын замд хөндөлцөж би юу гэтэж сууна. Эр үсэг бөөрөнхий хэл ярьвал манай Ганзуу морз кодоор шаасан ч та нарыг гэтэж уuna. Эксогийн царайг харалтаа Колоны раймын задаргааг ойлгоцсон болохоор өнөө шин панчийнх нь горыг авсан. Та нар дундаас Колоныг нэгээрээ бааталтаа шаах хэвээр нэг ч байхгүй. Наа чи MC болдог бааталтаа яс цорын ганц. Йоо. Яаж бичсэн болдоо гэж гайхаж чинь үү? Хипхоп миний энд байдیں۔ Энэ орчлонгоор дүүрэн ээжээ гэж хашгирсан чамайг хэн ч танихгүй. Йоо. Та нарын хэр гэмтэл авахыг чинь Төрөөтэй ярьсны дараа шийднэ. Төрөө барьцгүй хавирж ард дээр мордож бүгдийг аваа шидэнэ. Та нар зөөрөнд ажиллаж байгаа чинь ажиглаж зогсон дээвэр спирт. Давуу талаа Ганзоотой нийлснээс хойш балгаар нь шилээр шаадаг болсон. Гэхдээ цэвэр спирт. Йоо. Энэ battle дуусаад бид нар суuna. Та ганц удаа ядаж 5 цас нэмэрлэнэ үстэй. Давуу талаа Туулын бургасан дуусан хөөрөгнүүдээ өлгөчих юм бол баг сүлд модны чимэглэл үстэй. Араас хутга шаахан бат тэмүүл шиг пиздакуудад албаар би нуруугаа өгдөг. Заваа эснэж үста хүмүүсийн бүксийг ухчихснаа шууд хороогоо өгдөг. Яа, хараад гээд байгаа биз. Групп хоорондоо групп хийгээл нөө хөнгүү подолик гэж. Та нар уулын бааталд ирэх айгаад ирэх ёсгүй те. Ирсэн шалтгаан үнэгүй подолик гэж. Йоо, та нар худлаа шаагаад удлаа. Ахын дүү нар иймэрхүү пизда нараас холхон орш. Би уурандаа микийг булааж авсан хуурандаа Ганзоо зэрэгц бусд нь зүгээр номхон зогсон. Йоо. Нээрээ л пизда чи өвөл болохоор давхарлаа дахиад нэмж шаадаг сте. Тонтын үдээр эргэлдээд ийн гэсэн өөрөөсөө тав дүү та нарыг ахаа гэж шаадаг сте. Йоо, би та нарыг дуусгах болно. Харцаараа бүгдийг. Орчин үеийн бацаануудад архидаг газар бол Ганзоогийн хөндий. Гоцорлогтон Эксот хэрэг. Тэгэл нөгөө донгой тав. Өнөөдөр хэдүүлээ хүүхэнднэ. Бүгд гिचүүдээ сонгоод ав. Артик гэгээн цагаан зам хөөгөөд нөхөртөө болоод амьдрий гэсэн чинь түүний янхан түүхийг голжээ. Манай ардич сайхан хүүхэн болжээ. Йоо. Үгээрээ бас үйлдэр лалруудыг би цохиж гэмтээнэ. Өө ёо ёо манайхаан бөөнөрөө цувраад орчих. Ман чи баарнаас охин жигчлээ. Ман жоох өөртөө итгэлтэй. Нэмээд Хонгороо. Та нар одоо болио. Эмэгтэй хүн найрагдах хүндээ л найрагдана. Тийм ээ, Хонгороо. Та нарт болилдоо эмэгтэй хүн хараагүй юм шиг нэг нэгээр тараад ярьчих юм. Хуваарил дээр шогл. Гэхдээ яг ахын дугаараа тайчих юм. Тэр баргийн охин дээр сулардаггүй бол юм манай хүний оргит хэллээ. Сая энэ бүдүүн бид та ирэмцэн шаачаж ирэмсэн хүн сонирхдоггүй л дээ. Эмэгтэй мадам янхал гин ярьж өөр сэдэв чамд байхгүй нүү? Гэснээс гişүн хүүхэд чи өдөр ирсэн чамтай биш надтай адилхан царайтай болоод байгаа гайхгүй нүү? Тийм ээ, би бол гоцорлоготой. Чи нэг ониг шалгахыг чинь бичих гэж энд спа байна. Google дээр харин calling гэж асуусан чинь where is Rhyme? Йоо. Уг нь homeboy байсан. Хор хутгаал гүйдэг болчихжээ. Ардуур, далдуурхан. Солиотой нийгэм нь чамайг Африкт орсон ч арьс өнгөөр ялгаварлан гадуурхна. Йоо. Паунд байгаагүй бол Монгол андерграундгүй дамдарчаагүй шүү дээ. Нутгийн зүйлийн даалгавраар пенал гаргаад очиход ялагчдаг ч юм уу ачаагүй шээс. Йоо. Бид нар болдоо биш болохоор колони хийморь гондож байдг нүн чинь. Чи наа хүнийг араар уулгахдаа сайн гэлтв те. Тэгвэл лалар минь одоо би чинь хойцоогүй шин. Одоо барын зулсны бат дээр дарна. Хипхоп чи их баг дээр тарна. Эсрэг баг тэрэг түүрэн зах дээр гарна. Fire in the hole bitches бүгдэнгийг чи гал дээр шарна. Бүжиглж мүжиглээд хошин шог шиг та нар арай бадраад байна шүү. Оо, мэн ч бас ядраад байна шүү. Хипхопын нэг гэр гэлүү. Гэлчээ олж ичээл ах нар нь саваал байвал саваал байна. Та хэдий бодсондоо нэрээ татдаг болохоос чампи чи аваал байвал аваал байна. Яг үнэндээ хүүхдийн колони харгалзагч нь бидрээс илүү слипийг таньдаг нь. Артигийн охин нас шиг эргэж ирэхгүй шүү. Пизда минь хүүхэд насаа нандигна. Алин юм хийгээ шаагаад battle хийж идгийг та нар харжээ. Тэгээ Монгол хүмүүс үйж иж малгайгаа битгий газар хийжээ. Чам шиг гүлэгнүүдийг би үзэн ядна арай гэж алах хүслээ дарна. Та юу н алцан чад юм. Сэгсээчээд үсээ сам. Нэг нэг. Энд нэг өлмөн зүлмэн өлгөн салган орчлонгийн ороолон хүний оромцог тайц байна уу? Тэр яах вэ хөгшөө аманд нь хичих зайц байна уу? Оо пизда би үнлээ шаагаад 30-аас цаашаа явах замгүй штэ. Миний хөгшөө бие бодоорой. Монголчууд түрээсийн юмд бас л гамгүй штэ. Sleepy төрсөн эцгээ хайгаа шорон бас гандангаар айл гэсэн. Гэхдээ энэ бузар пизда унсан нүхэндээ зандангаа тайлсан. За эдэр ч яах вэ? Солиод энэ нэгрийг яаж яах вэ? Эдний ярьсан үг нь бөөнөрөө энийг хамжиж усъя. Shout out MC Болдоо. Үхэх өдрийн мэнд бүгдд нь амжилт хүсье. Йоо. Би ч бас азтай пизда юм аа. Та нарын 100 сарыг сүйрүүлэх, та нарыг ногоон гэж дуудаг, гринчи болдог. Ганзаа охинтой буудал орох болгондоо иргэний үнэмлэх. Харин нөгөө охин гринчи болдог. Аа. Өнөөдөр би хаан шиг шаана. Та нарын чих бол хатад гэдэс нь бондоож байгаа шүү. Хоёр хар пизда минь та хоёр өөрсдийгөө негр гэх шаах болгондоо л хятад эцгээ гомдоож байгаа шүү. Йоо йоо, манай дүүгийн үсийг самнаа шаагаад би яг одоо чамайг там руу аваад орно. Яг үгүй та нар бол угаасаа орк, ганзаа явах уу Гимли, харин би бол Арагорн. Бид бол баатлын гайхамшиг. Байгалийн гайхамшиг. Тулаа та нарыг нэргэн. Үзэгчдийн гар тасарч лаалгадагчдаар булаа тайцаг сэргээ. Одоо бол шийдэгдээгүй DS энэ хоёрын улаан махны иргэн. Та нарыг шааснаа гараал мартна. Учир нь би 100 болохоор утаагаа марчдаг. Улаанбаатарын иргэн. Энэ өста аз жаргалыг мэдэрдэг 10 жилийн охины юбкийг сөхөхдөө. Гэхдээ тэр нэг л удаа адгуус болж исэн. Байрных нь лифтэнд зогссон багт шатаар өгсөхдөө. Йоо. За энэ нь хийм бэ? Гэхдээ та тав дээр бол savage байна. Миний punch энэ дундаа хамгийн өндөр damage нь. Өөрсдийгөө негрүүд гэж шалав. Тэгвэл би их газрыг нээсэн боолын 8 ч. Багийн тоглолтондоо таараа болохоор энэ чинь голсон тоглоно. Looking like hard step back. Бид нар та нарыг мөнхөн шаана. Та нар халдвар тэмүүл би бол бардам. Payback! Би бүгдийг чинь ялаад гарна. Угаасаа хэнийг ч өршөөдөггүй лалар. RT бархас хоёрыг эндээс хөөж гарга. 11 амьтан оруулахыг зөвшөөрдөггүй газар. Согтуу хэдэн пизда хилдэг, алаадаг, бүлээдэг. Гэхдээ энэ дөрөв нь ардыг тасрахыг хүлээдэг. Миний тархинаас юу ч гарч магадгүй шүү. Эмээгийн чинь бор авдар шиг. Үсээ чи халцартал шаа шүү. Бяцхан охины хор тавдар шиг. Хөөе охин. Ичихгүй байна уу? Өөрийгөө тэгээ жинзэл гэж шаавда. Дутуу төрсөн пизда маань квак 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 сэнзүүл гэж шаавда. Хүш дугаараа өгчиж. Бондоо чи яасан сайхан хүүхэн байна. За сайхан жаа өсөхгүй байна. Та нар ч дээ одоо бид нартай таарад ялангуяа Sleepy хорон үг долоо. Тэр шоронд байхдаа ам нь бол хаалтай ирээ. Хаалтай байсан. Харин бүкс нь бол CU шиг 24 7. Йоо, энэ хэдэн арчаагүй пиздаг skip хийх үү? Миний боо босч уу эсвэл sleep хийв үү? Ихсээ Дэмбэгээс арчигдаж дивжээ дээр алдсан нэр хүндээ payback ачаар олгож байгаа. Ард үсчин байхаа болгож байгаа Хэмтэн аймгийн Бэрх сумын уурын сувганы гачгаар болгож байгаа. Йоо йоо. Ийм ногоон царайнд өмхий нагаар л тохирдог. Хоёр хамт гадуур явах юм бол тэр бол агаарын бохирдол. Услаач удахгүй гаруудыг панчаараа жоохон юу бордож үзэв. Баян шүүн пизда чи амьдр энд ирж байгаад цэвэр агаар тордожгүй. Гэзэгтэй зандан бүсгүй. Үс нь байна, нүх нь байна, хөх нь алга. Би бүгдийг чи хазаж ална. А чамайг бол би дамна күхэж ална. Йоо, payback жирэмсэн юм биш. Манай ганцаар ирэмсэн л гин. Чи намайг хэзээ чаахгүй юм уу? Савны газуурах жирэмслэлт минь. Йоо йоо. Нохойн баас шиг багтаа колон мэдээч нойлын цаасна. Дургуун үргээд гараа пизда минь өлгөө зооход хүүрчин газар сүнс чинь таазанд. 5 эсрэг 6 тэгтэл бид нар нөхчин байгаа. Моника ирээгүй нь харамсалтай. Гэхдээ тэнд сүнсэнд байгаа. Real hot dog Моника сүнс нь хүртэл хутгатай шаана. Би цаасан дээр тохоогоо тавихад л үлдсэн хэрэн чиний rhyme бүгднээс илүү утгатай шаана. Далд нутаг хальт дотоход эсрэг талд далд доор нь халтуурдан балзуурхад бичсэн үгээс алтоолно хаалтуудын баллуурдан заалтаггүй ялтнууч балцуугийн хадгуур шиг ганц бүлгэд галзуурдын заа юу пизда минь. Аа. Надтай нэг талбар дээр гарна гэдэг та хоёрт Чингисийн шиг үнэтэй айлдвар. Пизда 5 эсрэг 6 шааж байхад энэ чи ангайгаа шаачихлаа штэ. Юу яа зүмбэ айлдвар. Өө мө хуншгүй өста. Багтаа гялтхнах ганц алтаа болох гэж. Йоо йоо. За шаасан юм уу? Яг нийлээ халтар болох гэж штэ. Йоо. Аа яа яа. Тэр өстө насаараа тугал хариулсан. Барьж үзээгүй туг. Барьсан зүйл нь бол цэцгийн дадар. Жудаач хар төрөөг хэзээ ч биелэхгүй мөрөө атлан цагаан баатар. Эзэн юмаа мэдэж усаа дараа хашин бид бол эрг. Галын фронтод урдан зогсоо дараг шарахад хипхоп цэрэг. Микний урд панчаа нөлөхөд бараг шачин тэд бол бэрэг. Үгсийн сангийн цөлмөж хитэн дарга сайд Илто тэрэг. Та нар ялна гэж хэзээ ч байхгүй. Би бол Dark Side. Эксо тэрэг. Энэ тулаан зөвхөн шонхрууд ниснэ. Би ганц үлдэхтэй чинь. Ардыг өндөг шааж байна. Чамд баахан ерөөл авч өгнө. Шинэ жилийн чи бэлгэнд хүртэл. Архичин Ганзоо хэн ч шүүдэггүй. Түүний элгэн хүртэл. Йоо. Даваатлагийн season 1-ээс season үржилэлт нь хоёр үгээр улаан цайм шүү өнгөөр. Гэхдээ л царайг чарах надад шууд сонсогддог. Хуухлаад бэлдээ тавьсан тарваганы тулан болж өгвөө. За чимээ гаргая. Чимээ гаргая. Чимээг сонсъё. За ингээд рэп ZJ-гийн баярын дугаар байлаа, шинэ жилийн дугаар байлаа. Зүүн гар талд Team Exoteric. За мэдээж баруун гар талд Team Ганзоо. За тэгээд бүгдэнд нь баярлалаа. Ирсэн бүх хүмүүстээ баярлалаа. Үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Энэ бол рэп TVJ байлаа. Шинэ оны мэнд 2024 он гоё байлаа..